Сэтгэл даах Купер. Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Та бүхэнд өнөөдөр Cooper Discoverer ST Max дугуйн талаар танилцуулъя. За, Cooper Discoverer ST Max дугуй дугуйн технологийг шинэ түвшинд гаргаж өгсөн дугуй гэдгээрээ бусад ижил төрлийн дугуйнаас гол үндсэн ялгарл нь гарч байгаа юм аа. Дугуйн хээ тус бүр дээр усны долгион хэлбэрийн зүсэлтэй болсон. За, ийм зүсэлтэй болсноор яаж юм гэхээр хээ бүр торомслоход атирч автомашиныг туулах зайг богиносгож өгч байгаа. Хоёрдугаарт V хэлбэрийн хээтэй болсон байгаа голын хээнүүд нь автомашины дугуй өнхрөх үеийн чимээг багасгаж өгдөг. Ингэснээр илүү тав тухтай жолоолгыг бий болгож байгаа юм аа. Гуравдугаарт хоёр захын хээнүүд нь цүүц хэлбэрийн хээтэй болсон байгаа. За, цүүц хэлбэрийн хээтэй болсноороо автомашины зүтгэх хүчийг илүү сайжруулж өгсөн. Дөрөвдүгээрт ер нь автомашины дугуй бол элэгдэхдээ захаасаа элэгддэг. Захын хээнүүд нь илүү хатуу болсон байгаа. За, ингэснээрээ дугуйн элэгдлийг бууруулж илүү удаан хугацаанд хэрэглэх боломжийг бий болгож өгч байгаа. Бас нэг давуу тал гэвэл ободны ирмэг цохигдох гэмтлээс хамгаалсан хорилтой болсон. Хэрвээ та цастай мөстэй замаар явдаг бол тухайн дугуйн дээр хадаас суурилуулах боломжтой нүхнүүд нь бэлэн байж байдаг. За, Cooper Discoverer ST Max дугуй нь хажуу бөөрөн дээрээ нэмэлт хээтэй болсон байгаа. Ингэснээрээ та байгалийн саад бэрхшээл, шавар, намаг, цас, элс гэх мэтэд суухад автомашиныхын дугуйн хийг жоохон суллахад л дээрх хээ нь нэмэлтээр гарч ирэн зүтгэх хүчийг улам сайжруулж өгдөг. Ингэж зүтгэх хүч сайжирснаараа та ямар ч тохиолдолд аяллаа цааш үргэлжлүүлэх боломжийг улам нэмэгдүүлж өгч байгаа юм аа. Хэний ч яваагүй замаар анхлан зам гарган давхихыг хүсвэл Cooper ST Max. Итгэл даах Купер.